Сайн байцгааны зөвчтэй Төв аймгийн цаг нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн үү? Өнөөдрийн нэвтрүүлгээр Төрийн албаны зөвлөлийн Төв аймаг дахь салбар зөвлөлөөс хийж хэрэгжүүлж байгаа онцлог ажлуудаас хүргэж байна. Төрийн албаны зөвлөлийн Төв аймаг дахь салбар зөвлөлийн анх дахь хуралдааны зохион байгуулж 2018 оны төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дэвшүүлж болгон зарлалаа. Төв аймгийн хэмжээнд нэг 94,000 гаруй иргэд хөдөлмөрчдөд 2017 оны жилийн эцсийн байдлаар 5495 төрийн албаа агч одоо төрийн ажил үйлчилгээг үзүүлж ажиллаж байна. Энэ онд Монгол улсын засгийн газраас 01 тоо албан даалгавар гарч сахилга хариуцлага ёс зүйн жил болгон зарласан байгаа. За энэ жилийн хүрээнд манай Төв аймгийн хэмжээнд нийт төрийн байгууллагуудын дунд төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх жил болгон зарлж энэ ажлын хүрээнд 39 зорилт арга хэмжээтэй тусгай төлөвлөгөө гарган хэрэгжилтийг зохион байгуулж ажиллаж байна. За оны эхний 5 сарын байдлаар Төв аймаг дахь төрийн албаны салбар зөвлөл бол нийт 3 удаа хуралдаж цаг үеийн шинжтэй 9 асуудлыг хэлэлцэн холбогдох шийдвэр гарган хэрэгжилтийг мөн зохион байгуулж ажиллаж байна. Төрийн албаны Төв аймаг дахь салбар зөвлөлөөс 2018 он гараад бүх шатны төрийн байгууллагын төлөөлөл болсон 200 гаруй удирдах албан тушаалтнуудыг хамруулан төрийн албаны удирдах ажилтны ёс зүйн манлайлал сэдвт зөвлөгөөнийг өнгөрсөн 2 дугаар сард зохион байгуулсан. Зөвлөгөөнд орлохоор аймаг удирдлагаас гадна засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга Бямбсран, улсын хурлын даргын хуульдсан бодлогын зөвлөх болд төрийн албаны зөвлөлийн гишүүн Цэдэн дам, засгийн газрын хэрэг эрхлэх газрын ахлах референт Инх сайхан нар оролцсон юм а. 18 оныг бол бид нар төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх жил болгон зарласан. Ер нь төрийн үйлчилгээ бол иргэддээ шуурхай бодиттой хүртээмжтэй юм хүрэх ёстой байна гэд энэ хүрээндээ өнөөдрийн зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа. Өнөөдрийн зөвлөгөөнд манай аймаг нэг 350 орчим удирдах ажилтнтай өнөөдөр энд нэг 220-од хүн бүрэлдсэн ирсэн байна. Тэгээ бид нар 18 онд хийхээр ажлуудаа танилцуулаад нэгдсэн нэг ойлголтод хүрээд тэгээ өнөөдрийн энэ зөвлөгөөнөөс бас тодорхой зөвлөмж уриалга юмнууд гарах бах. Тэрийг би аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн тэргүүлэгчдээр оруулаад мөн тогтоол хэлбэртэй болгоод тэгээ 18 ондоо бол хэрэгжилтийг хангаж ажиллахын төлөө энэ 217 байгууллагын дарга эрхлэгч менежерүүдийг бол нэлээд шахаж ажиллана. Төрийн албаны энэ удирдах ажилтнуудын манлайлал ёс зүйн асуудлыг хүндсэн зөвлөгөөний Төв аймагт өнөөдөр зохион байгуулж байна л да. Тэгэхээр Монгол төрийн алба бол одоо өнөөдөр бас хөгжлийнхөө бас нэлээд эдгэрийн шатанд явж байгаа юм. Төрийн алба маань одоо тогтворгүй улс төрийн нөлөөнд одоо тодорхой хэмжээгээр автдаг ийм нөхцөл байдлыг одоо засаж залруулах зорилгоор одоо Монгол Улсын их хурал сая төрийн албаны шинэ хуулийг батллаа. Тэгээ төрийн албаны энэ шинэ эрх зүйн орчин бүрдэж байгаатай холбогдоод одоо төрийн албан агчийн ёс зүйн манлайлалын асуудал бол их хурцаар тавигдж байгаа юм л да. Төрийн албанд ажиллаж байгаа энэ хүмүүс бол төрийн хуулийг хэлбэртгүү даган мөрддөг, биелүүлдэг. За ёс зүйн манлайлалаараа бусдыгаа үлгэрлдэг. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх энэ үйл ажиллагааг одоо үлгэрлэн манлайлдаг ийм үүрэг одоо энэ хүмүүст оногдож байгаа. Тийм учраас ёс зүйн манлайлалын асуудал бол төрийн албан агч тэр дундаа удирдах ажилтнанд байх ёстой одоо хамгийн одоо чухал асуудлуудын нэг. Төв аймгийн тухайд бол одоо нийслэл Улаанбаатар хотын иргэн тойронд нутаг дэвсгэр нь одоо оршдог. Засгийн захиргааны нэгжийн хувьд бол 27 сумтай Монгол Улсын хамгийн олон сумтай аймаг л да. Тэр хэмжээгээр удирдах ажилтны тоо бол бас одоо ялангуяа сумын төвшөнд бол нэлээд олон байх шиг байна. Ер нь бол одоо зүгээр Төв аймгийн удирдах ажилтнууд ийм байна гэхээсээ илүү аймгийн одоо хөгжил за орон нутгийн хөгжлийн индекс энэгээрээ одоо ингэж үнэлэгдээд явна. Төв аймаг бол бас болцооны хэмжээнд ажиллаж байгаа гэж хэлэх ёстой. Зөвлөгөөний үеэр албан хаагчдын эерэг хандлага харилцааны соёлыг нэмэгдүүлж, ёс зүй сахилах хариуцлагыг дээшлүүлэх замаар ард түмэндээ үйлчилдэг, төрд чин үнэнчээр зүтгэдэг төрийн албаны мөн чанарыг бэхжүүлэх, зөвлөмжийн төслийг гарган иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 28 дугаар тогтоолоор батлуулж, салбар зөвлөлийн 2018 оны 17 дугаар тогтоолоор ажлын төлөвлөгөөг боловсруулж батлан албан байгууллагуудад хүргүүлжээ. Одоогоор 7 сум төрийн албан хаагчдын зөвлөгөөнийг зохион байгуулад байна. Би энэ өдөрт албан тушаалтан гэдгийг 3 зүйлээр олж харах гэдэг байна. Нэгдүгээрт энэ хүн бол
уг шатлал гэдэг юм уу нэгж эсвэл уг салбарын ажил төрлийг нэлээд сайн мэддэг, мэдлэг чадвартай ийм хүн байх хэрэгтэй. Хоёрдугаар аж ахуй хөтөлдөг, төсөв санхүүг захиран зарцуулж чаддаг, тэр байж байгаа нөөц боломжоороо уг тавьж байгаа зорилт юмнуудаа хангаж чаддаг хүн байх хэрэгтэй. За 3 дахь зүйл нь бол ерөөсөө хамт олныг бүрдүүлэх тухай асуудал байгаамаа. Тийм учраас төрийн албаны удирдах албан тушаалтнуудад бол ёс зүй, хариуцлага гэдэг юм бол үнэхээр өндрөө. Тэр хамт олон яаж үйл ажиллагаанд жигдэрч, яаж тогтвортой амжилт үр дүн гарч байна? Тэр байгууллагын удирдах албан тушаалтан өөрөө хувийн зохион байгуулалтынхаа хувьд ч тэр төрийн ажил албаныхаа ёс зүй, мэдлэг чадварын хувьд ч тэр зохион байгуулах хур чадвар нь ч тэр сайн байгааг л илэрхийлэл. Тэрлүүл бүгдийг би хүргэхийн төлөө зүтгүүлэх ёстой гэж ингэж ойлгож байгаа. За төгсгөлд нь би ерөөсөө хүн ажилдаа эзэн байх тухай л асуудал. Өөрийнхөө хариуцж байгаа ажилд нэг хинтэй ч хуваалцахгүй эзэн байж чаддаг. Ерөөсөө тэр бол бүх юмны илэрхийлэл байхгүй. Тэр мэдлэг чадвар, чадамж, хариуцлага, ёс зүй энэ бүх юмны нэгдэл бол ерөөсөө хүн ажилдаан эзэн байх тухай ойлголттой. Хүн болгон ажилдаан эзэн байх юм бол улс орон даяараа бүх юм эзэн байх тухай ойлголт гарч ирнэ. Мөн туслах чиг үүрэг бүхэн үйлчилгээний албаа агчдын ур чадрыг нэмэгдүүлэх, харилцан дуршлах, солилцоолох зорилгоор үйлчилгээний чанар шинжилэл 2018 анх дугаар зөвлөгөөнийг аймгийн хэмжээнд анх удаага зохион байгууллаа. Зөвлөгөөнд сум, хилтэс, агентлагийн төсвийн шууд, захирагч нар өөрсдийн байгууллагын жолооч, жижүүр үйлчлэгч, сэлэрсэр, цэглэгаанч, угтах үйлчилгээний ажилтан зэрэг 230 гаруй ажилтан албан хаагчид төлөөлөгчөөр оролцож, урилгаар засгийн газрын хэрэг эрхлэх газрын төр засгийн үйлчилгээний газрын дарга мэргэжилтнүүд, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга энхвад, засаг даргын тамгын газрын дарга бөөгөөд, саран гэрэл нар оролцож онлын сургалт мэдээлэл хэллээ. За юуны өмнө бол Төв аймгийн засаг даргын тамгын газар болон Төв аймагт сургаалны салбар зөвлөлөнд бол баярлж байна. Төв аймагт бол 21 аймагаас анх удаа бол ийм төрийн үйлчлэгийн ажлуудын донд анх дугаар зөвлөгөөний зохион байгуулж байна. Ер нь одоо өмнө бол ийм зохион байгуулж байгаагүй. Энэ бол одоо цаг үеэр олсон зөвлөгөө гэж бодож байна. Өмнө бол яг 21 аймаг бүтсэн сургалт хийгээд явж исэн. Тэгэхэд бол одоо тухайн аймгийн үйлчлэгийн ажлууд бол бидний адилхан төрийн албан хаагч, адилхан төрийн албан хаагч энэ Монголын хард том үйлчлэгээ үзүүлж байгаа. Биднийг ингээд тусад нь ялгаж ингэж ханддаг үйлчлэл хийх авдаг. Бид адилхан энэ одоо бас ингэж төрийн албан хаагч юм авч үзээч гэдэг. Цалин нэмийг гэсэн ч гэсэн багш эмчнэрэл гэж ярьдаг, үйлчлэгийн ажил гэж ярьдаг. Ялгартаа энийг бас тэгш байдлаар хангах асуудал гэдэг байнгын тавьдаг. Бид нар ч бас дээшээ төрсөх өдрөх хэрэглэх газарт дээшээ бол бид нар уламжилдаг. Ер нь энийг бол хийх болсон шалтгаан бол төрийн албан хаагчнууд бол хамгийн анхны шатанд энэ ард иргэдтэй хамгийн нүхт үрж эхэлж уусдаг. Үүднээс ахуулаад коридорт явчихвал үйлчлэгч одоо гэдэг учраас энэ хүмүүсийн ёс зүй, ажилтай хандах хандлага зэрэг бид нар бас биднийхээ одоо орчин үеийн шаардлагыг нийцүүлж бас тэр төвшөнд авчиж өгөхгүй бид нар аль хуучин байдлаар бас яг л хуучин социализм үед ямар ч үйл байсан шиг ингээд орхиод яваад байсан байна. Төрийн албан хаагчдын анх дугаар зөвлөгөө маш амжилттай явж байна. Ингээд энд оролцож байгаа нийт одоо мэргэжил нэгт нөхд одоо удирдлагуудаа баяр хүргье. За би одоо анхаал боловсрол соёлын газар одоо 25 төсөлд ажиллаж байна. За тэгээд 25 жилийн хугацаанд бол та мэдээж хэрэг хэцүү болсон байгаа. Тэгээд тухайн үеийн одоо энэ ажлын онцлог одоо өнөө үеийнхтэй харьцуулж ямар байна? Яг тухайн үед бол одоо анх энэ машин техник ховор. Тэгээд ерөөсөө дуудсан цагт нь бэлэн цагаагаар юм байдал одоо тэгээд бензин шатгоонуудаас голоод одоо хамаг зүйлэл одоо тухайн үед нь зохицуулж явдаг гэсэн. Одоо нэг бодлын бол бас хөнгөн арай тэр асуунтай болсон учраас.
Гэхдээ одоо алтан шар замын эзэн болж давхар хэдэн жил алтан лоосоо өргөж байгаа маш их байж байна. За би ингээд одоо Төв аймгийн Арлан сумд анх нутгаас ирсэн 15 настай та. Тэгээ би ингээд сургууль үйлчлэгчээр ингээд 36 жил ажиллаж байна. Ингээд анх ийм 30 гаруй жил ажиллаад ийм job үзээгүй гоё байна. Их баяртай сайхан байна. Анх 15 тадаа ажилд орж явахдаа манай одоо нэг тоогооч ирсэн юм одоо бурхан болцсон юм. Тэр тоогооч ханд гэд тоогооч байгаа. Тэр миний ажил анхаа эхлээд ажил зааж өгсөн тоогооч. Би тэр тоогоочтой айгүй баярлж явдаг. Энэ анх дахь зөвлөгөө нь бол баг Монгол улсын хэмжээнд анхдагч гэж хэлж болохоор байна. Би одоо төрд 36 жил зүтгэхдээ бол энэ үйлчилгээний ийм зөвлөгөөнийг оролцож байгаагүй. За би энэ аймгийн тамгын газрын нийтлэг үйлчилгээний даргын албыг 11 жил хашиж байна. За энэ хугацаанд бол үндсэндээ ийм үйлчилгээний ажилчдын зөвлөгөөн гэдгийг бол анх удаа хийж байгаад бол маш их баяртай байна. Ер нь төрийн үйлчилгээний ажил гэдэг бол орох хайлыг үүд өнгөнөөсөө гэж ярьдаг. Яг энэний дагуу бол төрийн ажил явж байхад төрийн захиргааны байгууллагын одоо стандарт эрүүл ахуйн орчныг бүрэн дүүрэн хангасан үйл ажиллагаа үзүүлэх ёстой. Ер нь төрийн үйлчилгээний ажил гэдэг бол одоо угтах үйлчилгээ, жолоочийн үйлчилгээ, харуул жижүүрийн үйлчилгээ, сан техник, цахилгаан мужаан, зоогийн газар, зочид буудлын үйлчилгээ зэрэг бол хамаарагдаж байдаг. Энэ одоо том хамаарал бөгөөд дэг одоо стандартын дагуу явуулахын төлөө бол манай одоо ажилчид маань бол ажилдаг. Үйлчилгээний албан хаагчид ийм сургалтанд хамрагдаж байхдаа сэтгэл маш өндөр байна. Одоо жолооч, жижүүр, одоо цэвэрлэгч гэдэг бид нар дээр хийжсэн. Одоо ингээд ийм улсууд ингээд ийм зөвлөгөө хийж бүх сумдын үйлчлэгч нэрийг хамруулж байгаа энэ бол маш их тэр зөвлөгөөнд суралцж байгаа, оролцож байгаа хүмүүсийн сэтгэл бол маш өндөр. Бидний ийм нэр үнэн дуудсан юм уу? Үнэн байж би явах юм уу? Тэгээ явна гэдэг. Тэрэндээ баярлал. Би явна, чи явчаарай. Дараагийнхаа нөгөө хүнд очиж хэлээд намайг авч явах гэж чи очиж гуйчих. Тэгэхээр чамайг бас очиод авчна гэсэн. Ийм өндөр сэтгэл одоо үйлчлэгээнийх нь ийм сургалтанд хамруулсан гэхээр нөгөөдөл маш сэтгэл нь хөөрч бид том юмд очиж суугч байгаа. Энэ зөвлөгөөнд оролцоод ирнэ гэдэг чинь маш том асуудал. Бид нар одоо өдөө олон жил ажиллаад энэ зөвлөгөөнд оролцсон. Бид манайд одоо 30 хэдэн жил ажилласан хүний ийм зөвлөгөөнд оролцоогүй хүн ч тэтгэвртэй гарсан. Одоо саяны хувьд бол одоо бас жолоочид нар бол бас л 20 хэдэн жил ажилласан улсууд ирж хамрагдж байна. Тэгээд үйлчлэгч нар залуу охтовгууд ирсэн ирнэ. Тэгээд эднэртэй бол манай одоо энэ үйлчлэгэнд энэ сургалтанд хамрагдсан, энэ зөвлөгөөнд хамрагдсан гэдэг бол маш сэтгэл өндөр байна. Тэгээ ямар санд бид нар одоо ингээд ийм гоё юм дарагцсан. Ороо яах вэ гэдэг. Ороо ямар хүлээ авалттай болоо гэдэг. Одоо тоглолт үзэн та нар. Тэрний дараагаар хэдүүл одоо өдөөс хойш 6 татвал тэгээ тоглолт үзэн. Тэгээ музей үзэх юм байна нар гэдэг. Дараа нь ямар арга хэмжээ авах бол одоо ганцхан өдөр юм уу? Нэг л өдрийг гэсэн нэг л өдрийгөө дарна. Тэгээ одоо бид одоо зургуулаа ирчээд бас. Толонтонгоос гоё байна уу? Би одоо энэ 25 24 ажиллаж байгаа ийм сууж үзвэл та баярлж байна. Тий. Та сайхан байна. Нэг өдөр ч гэсэн сайхан юм. Зохиож байгаа. Би одоо нэг яг хөдөө тэмцээн оролдог. Тэгээд жид бол 40 оны тэмцээн оролдог хараад гардаг. Тэрийг одоо хийгээд өнгөрөөд гардаг. Зээл би дээр заална ганцаар байдаг. Эсвэл заална. Доор нэг үйлчлэгч хоёрхан тэгээд хийхдээ. Тэгээд хийчихдэг. Ямар тийм толгоор байдаг. Олон жилээс гартаарчдаг. Тий. Тэгээд 24 жил ажиллаж байна байгууллага. Ямар нэг юмны анхдагч гэдэг бол их ач холбогдолтой байдаг. За тэр тусмаа сая одоо энэ улсын улсын засгийн газрын одоо сургалтцгаан байгуулж байгаа хүмүүнд дурдсан. Ер нь улсын хэмжээнд анх удаа ийм үйлчлэгээнийхээ ажилчдын зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа гэж. Тэгээ миний хувьд ч гэсэн үнэхээр одоо их баяртай байна. Бид нар одоо маш олон янзын маш одоо олон төрлийн сургалт семинар зөвлөгөөнд оролцож исэн. Харин энэ ажлынхаа одоо гол ноён нуруу төрийн ажлаа авч явдаг ард талыг хамгаалж байдаг энэ олон хүний одоо аваад дагуулаа төлөөлөл аваа явж хахад бол өнөөдөр сэтгэл хангалуун үнэхээр одоо
баяртай байна. Үүнээс гадна зөвлөгөөнд оролцогчдын аймгийн төрийн үйлчилгээний нэгдсэн дуу, аймгийн засаг даргын тамгын газар, эрүүл мэнд, нийгмийн даатгалын хэлтсийн үйлчилгээний соёл, стандартад нэвтрүүлсэн шинэлэг ажил үйлчилгээ, автомашины бүрэн бүтэн байдлыг хангах үзүүлэх сургалттай танилцуулж, аймгийн музей, Монгол Турхтан театрын соёл урлагийн үйлчилгээг үзүүлсэн юм а. Үйлчлэгч гэдэг бол цэвэрлэгч гэдэг утгаараа үйлчлэгч нартай бол одоо бид нар тэр стандартын одоо цэвэрлэгээний хэрэгслийг бол энэ бол тулгамдчихсан урд нөө шалны журмууд хувьд байсан бол одоо тийм биш стандартын одоо тэр цэвэрлэгээний хэрэгсэлтэй болгож өгсөн. За үнэхээр үйлчилгээний ажилчид маань бол баг тушаалын албан тушаалтангууд авдаг цалин бага байдаг. Ажилтдаг одоо цаг нь бол урт байдаг, хүнд хүчээр ажлыг бол нэлээ хийдгээ. Ийм учраас бол үйлчилгээний ажилчдад бол нэгдүгээрт бол одоо цалин хөлсийг нь бол одоо боломжийн хэрээр нь өгөөд, дээр нь одоо зэргийн нэмэгдэл буюу ур чадварын нэмэгдлийг бол олгож явах шаардлагатай. Дээр нь бол одоо ажилчдаа бол шагнаж урамшуулж явах ёстой. Нийгмийн баталгааны асуудлууд байдаг. За хоёрт бол төрийн үйлчилгээний ажилчдын маань цалин бас харьцангуй бага байдаг. За энэ бол одоо цаашдаа одоо дээдчдийн байгууллагуудын анхааралтай авч одоо бас шийдвэрлэх ийм одоо асуудал бахаа гэж ингэж боддог. Тэгээ энэ зөвлөгөөний үеэр бид нар ер нь үйлчилгээний ажилтан албаа хаагчдын хөдөлмөрийн үн цэнийг бас олон нийтэд зөв зүйтэй ойлгуулах тал дээр нь бол бодлогын ажил арга хэмжээ авч ажиллах хэрэгтэй байна. Тэдгээр ажилчдын хэрэгжилж байгаа техник хэрэгсэл, тоног төхөөрөмж юмны хангалт юмнууд дээр бас нэлээд анхаарах хэрэгтэй байна. Байгууллагын соёлыг төлөвшүүлэхэд тэдгээр ажилчид маань бас ямар төвшөнд ажиллах вэ гэдэг дээр онцгой анхаарах хэрэгтэй болсон юм байна. Бид нар төр засгийн аж ахуй үйлчилгээг эрхлэх газартай хамтран одоо үйлчилгээний ажилчдаа бас мэргэжлийн үнэмлэх олгох ажлуудыг зохион байгуулж эхэлж байна. Улаанбаатар хотын улс суугийн удирдах газартай хамтраад мөн одоо сантехникийн слесарь ийм мэргэжилтэй хүмүүсийг мэргэжлийн үнэмлэхтэй болгох чиглэлээр ажлууд зохион байгуулж хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Төрийн албаны Төв аймаг дахь салбар зөвлөлөөс өнгөрсөн 2017-онд төрийн албан хаагчдын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, урлагийн авяас чадрыг нээн хөгжүүлэх ажлын гадуурх, нийгмийн идэвх цэцгэлийг нэмэгдүүлэх зорилгоор аймгийн 27 сумын төрийн албан хаагчид дунд урлагийн анх дугаар наадмыг зохион байгуулж байсан бол энэ онд албан хаагчдын бие бэлтрийг чирэгжүүлэх, нийтийн биеийн тамирын оролцоог нэмэгдүүлэх, хамт олонний зэвсэг, уур амьсгалыг бэхжүүлэх зорилгоор спортын анх дугаар наадмыг зохион байгууллаа. Спортын анх дугаар наадам нь 3 үе шаттай нийт 8 төрлөөр зохион байгуулагдаж байгаа бөгөөд өнгөрсөн амралтын өдрүүд 3 бүсийн тэмцээнүүд явагдлаа. Төрийн албан хаагчдын анх дугаар спортын наадмыг Төв аймагчууд анх удаа зохион байгуулж энэ тэмцээний гол ашиглалт холбогд нь бол төрийн албан хаагчдын бие бэлтрийг чирэгжүүлэх, эрүүжүүлэх, хөдөлгөөний хомсоос сэргийлэх, за төрийн албан хаагч дотор байгаа спортын одоо авиасаг тамирчид тодорхой гаргах ийм зорилгоор одоо энэ тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ тэмцээнийг зохион байгуулж явуулахад Төв аймгийн төрийн албаны зөвлөл, за мөн иргэдийн хурал, засаг дарга түүний тамгын газар, аймгийн биеийн тамирын спортын газар хамтран одоо зохион байгуулж бүх сумдынхаа одоо засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулж явж байгаагаар онцлог байгаа. За манай аймгийн нийт төрийн албан хаагчид энэ тэмцээнд бол маш одоо идэвхтэй оролцож байна. Эхний арга хэмжээ бол 5 дугаар сарын 10 хүртэл одоо энэ тэмцээний анх шатны тэмцээн бүх одоо аймгийн хэмжээний сумд мөн одоо аймгийн засаг даргын эрхлэх хүрээний хэлтс агентуудын дунд зохион байгуулж явуулаад одоо ингээ бүсийн тэмцээн шалгаруулна. За бүсийн тэмцээн шалгарсан 2 одоо шилдэг багууд бол аймгийнхаа төвд 6 сарын 22-оос 24-ний хооронд одоо аймгийнхаа анхны энэ тэмцээний шигшээ тоглолтод оролцохоор ингэж бэлтгэл ажлаа хангаад байна. За энэ тэмцээнд 6 бүс болон зохион байгуулж явуулж байгаа. За энэ 6 бүсээр шалгарсан тамирчид бол аймгийнхаа тэмцээнд шигшээ тэмцээнд оролцсон. За бас энэ тэмцээний нэг онцлог бол нийтийг хамарсан шинэ спортуудыг хамруулснаар бас онцлог байгаа. За аймгийн хэмжээнд зохион байгуулж байгаа тэмцээн бол волейбол, сагсан бөмбөг, ширээний теннис, шатар, шагаан харваа, за гранд гольф, арибик, хөл бөмбөг гэсэн ийм одоо төрлүүдээр зохион байгуулж явуулж байгаараас онцлогоо.
Зарим судалгааны дүн мэдээлэлд анализ дүгнэлт хийсний үндсэн дээр төрийн албан хаагчдын ажиллах нөхцөл нийгмийн баталгааг хангах талаар аймгийн хэмжээнд баримтлах чиглэлээр шалгуур үзүүлэлтийг хамт боловсруулан засаг дарганы зөвлөлийн хурлаар хэлэлцүүлж захирамжаар батлуулаад байна. Учир нь 2016 оны жилийн эцсийн судалгааны дүнгээр нийт албан хаагчдын 59.93% нь 26-аас 45 насныхан 46.42% төрийн албанд 5 хүртэлх жилдээ ажиллаж байгаа албан хаагчид байгаа юм а. Мөн 2017 оны судалгааны дүнгээр аймгийн төрийн байгууллагуудад ажиллаж байгаа нийт албан хаагчдын 8334% нь 57.4 тэрбум төгрөгийн үр зээлтэй байгаагийн 19.1% орон сууцны 72.9% цалингийн 7.8% нь бусад төрлийн зээлтэй байна. Тиймээс төрийн байгууллагын үйл ажиллагааны өр нөлөө үйлчилгээний чанар хүртээмжийг дэвшлүүлэхэд ажилтан албан хаагчдын хөдөлмөр эрхлэх таатай орчин амьдрал хавгийн дэмжсэн нийгмийн баталгааны бодлого хөтөлбөрийг үр дүнтэй хэрэгжүүлэх нь чухал зүйл юм а. Аймгийн хэмжээнд бодлогын төвшөнд бид нэр авч хэрэгжүүлж байгаа нэг юм бол мэдээж төрийн албан хаагчдаас бид нар сахилга хариуцлага ёс зүй шаардна. За үйлчилгээний чанар хүртээмж, харилцаа хандлага юмаа дээшлүүлэх ийм шаардлага тавихын зэрэгцээ ер нь төрийн албан хаагчдын нийгмийн баталгааг юм бүхэлд нь анхаарах ёстой байна гэдэг ийм одоо дүгнэлтэд бол хүрсэн. За энэний дагуу аймгийн төрийн албаны салбар зөвлөлөөс мөн санал оруулж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдээр батлуулаад тодорхой чиглэлийг одоо төсвийн бүх шатны байгууллагуудад хүргэн ажиллаж байна. Энэ хүрээнд төрийн албан хаагчид яаж одоо өөрийн олж байгаа орлогоо ахуй амьдралдаа зөв хүргэх үү? За энэ газар өмчлөлийн асуудал байна. За мөн хуулиар хориглоогүй төрөл бүрийн аж ахуй одоо эрхэлэх ямар боломж байна вэ гэдэг асуудал байна. За хамгийн сүүлд одоо бид нар байгууллагуудын хүрээнд энэ хавар цаг болж байгаатай холбоотой ногоо тарих ажлуудыг бол байгууллагууд нэлээд хийж байна. Хоршоод хамтраад одоо төрөл бүрийн хүнсний ногоо тариалах ажлууд нэлээд эрчимтэй хийгдэж байна. Өнгөрсөн 2017 оны 100 Төв аймгийн нийт нутгаар ганта байсны улмаас өвөлжилт, хаваржилт хүндэрч малчид ихээхэн хохирол амссан. Иймд малчдын эд ажлын үе болох мал төлөлтийн үеэр эхэлсэнтэй холбогдуулан малчин өрхөдөд хөдөлмөрийн тусламж дэмжлэгийн цаг алдалгүй хүрэх хэрэгцээ шаардлага байгааг судлан үзээд салбар зөвлөлийг хамт бичиг гаргаж мал бүхий төрийн албан хаагчид ажлын 3-5 хоногийн цалинтай чөлөө олгож арга гэртээ дэмжлэг үзүүлэх боломжоор хангах чиглэл хилтэс агентлаг сумдад хүргүүлэн ажилласан байна. Тус ажлын хүрээнд аймгийн хэмжээнд 89 албан хаагчид өөрийн хүсэлтээр 3-5 хоногийн цалинтай чөлөөнд хамрагдаж 4765 төл мал хүлээн авах, 963 ямаа самнах, алдуул малыг эрэлхийлэх, нүүдэл сэлгэх, малын хагшаах ороогоо засварлах зэргээр арга гэртээ хөдөлмөрийн дэмжлэг үзүүлсэн байна. Өөрөөр хэлбэл 89 албан хаагчид ажлын 276 өдрийн буюу 8 сая гаруй төгрөгийн цалин өсний дэмжлэг үзүүлж 193.8 сая төгрөгийн өртөг бүхий төл мал хүлээн авч 25 сая төгрөгийн ноолоор самжээ. Аймгийн төрийн албаны салбар зөвлөлөөс мал бүхий төрийн албан хаагчдаа дэмжих зорилгоор багш нартаа цалинтай чөлөө олгож бас биднийг дэмжсэнд бас баярлж байна. Тэгээд миний хувьд Дэлгэрэн суманд амжиргааны эдэн мал маань байдаг. Тэгээд бас хаврын мал төлөлтийн үед очиж хон ямаа төлөлж явах хэд үеэр очиж бас 7 хоног төл туслаад мөн бас нэг ямаа самнах ажиллуудад бас оролцоод ирсээ. Тэгээд мөн өвлж түндэрсэнтэй холбогдуулаад Дундгой аймгийн Эрдэнэ Луус сум руу алдагдсан хүрээ бас олж аваад тэндээ сайн тээвэрлж сайн тиймэрхүү ажлууд зохион байгуулсан. Төв аймаг дахь төрийн албаны салбар зөвлөлөөс төрийн албан хаагчдад мал төлөвлүүлэхээр 3-5 хоногийн цалинтай чөлөө олгосон. Энэ шийдвэрийн дагуу Төв аймгийн бүрэн сумд очиж аав ээжтэй ямаа самнах, мал төлөвлүүлэх, хон хариулах ажилд нь тусалсан. Тухайн үед бол цаг агаар нэлээ хүнд
хаварчлалт нэлээд хүндэрсэн байсан манай суманд. За хаврын хүнд үед бол эд материалаас илүү өөрийн биеэр очиод аав ээжтэй туслах нь илүү үр дүнтэй санагдсан. Тэгээд энэ төрийн албаны салбар зөвлөлийн шийдвэр бол маш оновчтой, цагаа олсон шийдвэр байсан. Монгол улсын төрийн албаны зөвлөл Баян цагаан сумын засаг даргын 5 газартай хамтран улс аймгийн хэмжээнд анх удаа хөдөөгийн алслагдмал суманд төрийн албаны мэргэжлийн шалгалтын туршилтын хэлбэрээр зохион байгууллаа. Тухайлбал 4-р сарын 9-10-ны өдрүүдэд Баян цагаан суманд туршилтын шалгалтын бэлтгэлөө иш шатнаас эхлэн зохион байгуулж 30 иргэнд 10 зөвлөгөө өгч сургалт явуулсан байна. Мөн Монгол улсын төрийн албаны тухай хууль, төрийн албан хаагч үйл ажиллагааны хэм хэмжээг тогтоосон дүрм журмын хэрэгжилтэнд шалган зааварчлах ажлыг тусгай удирдамжийн дагуу нэгдсэн болон хэсэгжилсэн байдлаар зохион байгуулан ажиллаж байна. За зөвлөн туслах, шалган туслах ажлын чиг үүрэг бол манай төрийн албаны салбар зөвлөлийн чиг үүрэгт байдаг. Энэ оны эхний хагас жилийн байдлаар бол бид нар давхарцсан тоогоор 31 суманд за төсөвт 13 байгууллагад бол энэ чиглэлүүдээр ажиллаад ирлээ. Тэгээ энэ ажлаа үр дүнтэй болгохын тулд газар дээр нь бид нар шалгасан, зөвлөсөн асуудлаа одоо дүнгийн хурал хийгээд тэмдэглэл болгон алавжуулаад тухайн төсөвт байгууллага болгон сумдын удирдлагуудад хугацаатай үүрэг даалгавар өгөөд ингэж ажиллаж байна. Ер нь нийт тоогоор бол нэг 224 төрийн албан хаагчийг оролцуулж одоо энэ ажлыг зохион байгуулсан ийм мэдээлэл байна. За энэ оны хувьд бид нар бол шалгалтуудтай холбоотой иргэдийг шалгалтанд тэнцвүүлэх боломж нөхцөлийг хангах үүднээс бол туршилтын шалгалтыг бол 2-оос доош удаа зохион байгуулъя гэсэн нэг төлөвлөгөөтэй ажиллаж байгаа юм. За үүнийхээ хүрээнд бол улсын хэмжээнд, аймгийнхаа хэмжээнд анх удаа хөдөөгийн аслагдмал суманд буюу Баян цагаан суманд энэ туршилт мэргэжлийн шалгалтыг бол туршилтаар авсан байгаа. За ингэж бид нар бол үндсэндээ бол энэ захим шалгалт бол хөндлөнгийн ямар нэгэн нөлөөлөлгүйгээр ил тод шуудраг шуурхай явагдах юм байна гэдэг зүйлийг бол аслагдмал сумын иргэдтэй ойлгуулан таниулах ажил бол хийгдсэн гэж ойлгож байна. Төв аймаг газар орон нутгийн хувьд Улаанбаатар хотыг тойрон оршдог тул сул ажлын байрны сонгон шалгаруулалтанд хотын иргэд ирж бүртгүүлэх нь жилээс жилд нэмэгдэж олмаар Улаанбаатар хотод ажиллаж хөдөлмөр эрхэлдэг учраас хөдөө орон нутагт ирж ажиллахгүй нөөцөд орох зорилготой гэх шалтгаанаар шалгалтанд оролцож байгаа нь ажлын үр дүнд сөргөөр нөлөөлөх хандлага үүсгэж байсан юм а. Ийм нөхцөл байдлыг судлан үзэж сонгон шалгаруулалтын үр дүн нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх хүсэлтийг Монгол улсын төрийн албаны зөвлөл гаргаснаар 2018 оны 2-р сарын 6-ны өдрөөс эхлэн өөр нутгийн харьяалалтай иргэд аймгийн салбар зөвлөл зохион байгуулсан сонгон шалгаруулалтанд оролцох боломжийг хязгаарлаад байна. Ингэснээр Төв аймгийн иргэд шаардлага хангасан ажлын байрандаа өрсөлдөж ажиллах боломжийг бүрдүүлээд байгаа юм а. Яг өнөөдрийн байдлаар бол төрийн жинхэнэ албаны 7 өдөрдох албан тушаалдаар 3 удаагийн сонгон шалгаруулж явуулснаас 6 ажлын байрны нөхөдөөд нэг 85% гүйцэтгэлтэй байна. За төрийн үйлчилгээний албаны өдөрдох албан тушаал бол 14 сул ажлын байр байна. За үүн дээр бас өнгөрсөн хугацаанд 3 удаагийн сонгон шалгаруулалт явуулахад 6 ажлын байрны нөхөдөөд 42% хангалттай байна. За үйлчилгээний албаны өдөрдох албан тушаалтнуудын нөхөн хангалт бол нэг төдийлөн хангалттай бас байгаад байгаа нь яг мэргэжлийн боловсон хүчин сум орон нутгатаа ирж ажиллах энэ сонирхол хүсэл эрмэлзэл бас төдийлөн хангалтгүй байдаг юм уу гэдэг нэг ийм зүйл харагддаг юм аа. За бид нар ингээд яг Төв аймгийн харьяалалтай орон нутгийн харьяалалтай иргэдийг бол төрийн албаны шалгалтанд хамруулах за тэднэр төрийн албыг бүрдүүлэх ийм боломж нөхцөлийг хангах үүднээс бол төрийн албаны зөвлөл тавьснаар 2018 оны 2 сарын 6-ны өдрөөс эхлээд бол аймгийн хэмжээнд зохион байгуулагдж байгаа удирдах ажлын сонгон шалгаруулалт мэргэжлийн шалгалтууд дээр бол орон нутгийн харьяалгүй иргэдийг бүртгэхгүй гэсэн энэ мэдээлэл юм байна ирсэн байгаамаа. За энэнийг бол бид нар бас орон нутгийнхаа иргэдийг ажлын байран дээр өрсөлдөх боломжийг бол нэг алхмаар урагшилж байна гэдэг энэ байдлаар нь бол хүлээж авч байгаа. За мөн энэ сахилга хариуцлага ёс зүйг дээшлүүлэх болон төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэх чиглэлийн хүрээнд энэ төрийн албан хаагчдын одоо чадваржуулах хөтөлбөрийг бол аймгийн хэмжээнд батлан хэрэгжүүлээд ажиллаж байна. Өнөөдөр
эхний хагас жилийн байдлаар бол давхарцсан тоогоор нэг 600 орчим одоо төрийн албан хаагчид бол мэрэгжил мэдлэгээ дээшлүүлж одоо янз бүрийн сургалтуудад хамрагдсан байна. За мөн аймгийн хөрөнгөөр 2 төрийн албан хаагч бол магистрийн сургалт юмнууд хамрагдж байна. Гадаад улсад 3 төрийн албан хаагчид харилцаат мужуудад солилцооны хөтөлбөрөөр 3 төрийн албан хаагч суралцж байна. За мөн удирдлагын академитай бид нар зайн сургалтуудыг нэлээд авч байна. Давхарцсан тоогоор бас энэ 28 одоо төрийн албан хаагч хамрагдсан. Ийм судалгаа мэдээллүүд бол гараад байна. Улаанбаатар хоттой Төв аймаг ойрхон байрладгийн хувьд бид нар төрийн албан хаагчдыг чадахжуулах хүрээнд сэлгэн ажиллуулах одоо журмын дагуу төрийн албан хаагчдаа ажлын байран дээр нь чадахжуулах хөтөлбөрийг бол нэлээд үр дүнтэй хийж байна. Өнгөрсөн онд бид нар нийслэлийн засаг даргын тамган газарт одоо нэр бүхий албан хаагчдаа сэлгэн ажиллуулж ирсэн бол одоо энэ онд бид нар налаах гэдэг юм уу, багнуур дүүрэг гэдэг юм уу, сонгон найрхан дүүргүүдтэй энэ ажлаа зохион байгуулахаар төлөвлөж явуулж байна. За мөн манай зэрэгэлдээ сумдууд бол бас хоорондоо төрийн албан хаагчдаа 2-3 хоногийн хугацаатай сэлгэн ажиллуулах одоо зохион байгуулж эхлээд байна. За хамгийн сүүлд бид нар жишээлх юм бол манай аймгийн хамгийн хойдлын сум Сүмбэр суманд одоо ажиллах үеэр Сүмбэр сумынхан бол Шилэнг аймгийн одоо баруун хараа мандлын засаг даргын тамгын газартай ярьж мөн сэлгэн ажиллуулах нь бас их үр дүнтэй юм байна. Ижилхэн албан тушаал хашдаг албан хаагчид зэрэгцэн ажиллахаар бол байгууллагынхаа өөрсдийн давуу тал юмыг олж харахаас гадна яг ижил төстэй мэрэгжилтэн дээр нь бол ажлын зохион байгуулалт түүний үзүүлж байгаа үйлчилгээний талаар бол давуу тал, дутагдaltaй тал юмнуудаа нэлээд сайн өөрсдийн биеэр мэдэрч байгаа ийм ажлуудыг зохион байгуулж байна. Ингээд оны эхний хагас жилийн байдлаар бол бас аймгийн төрийн албаны салбар зөвлөлөөс хийж гүйцэтгэж байгаа ажлыг тоомлон хөргүүл юм байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр эдийн засаг нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэл туссан нүүдлийн амбулаторийн үзлэг оншилгоог сумдад ажиллуулж аслагдсан хөдөө орон нутгийн иргэдэд нарийн мэрэгжлийн эмч нарын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх шийдвэр гарсан. Тус зорилтын хүрээнд нүүдлийн амбулаторийн эхний ээлжийн баг өнгөрсөн 4-р сарын 3-наас 12-ны хооронд Алтанбулаг, Өндөр Ширээд, Эрдэнэсанд заамаар лүн сумдад ажиллаж мэс засал хийлгэх шаардлагатай 30 орчим хүн онцлогдоод эмчилгээ Аймгийн засаг даргын зүгээс иргэдэд эрүүл мэндийн үйлчилгээг ойртолж цогц үйлчилгээг үзүүлэх зорилгоор Лүн сумын харьяат дэлхийн шилдэг 5 мэс засалчийн нэг улсын 1-р төв эмнэлгийн элэг шилжүүлэн суулгах үндэсний багийн ахлагч, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн мэс заслын тэнхимийн эрхлэгч, анагаахын шинжлэх ухааны доктор профессор сэргэлэн эмчид хүсэлт хүргүүлсний дагуу дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай болон мэс заслын тусламжийн зохицуулах төв, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн дэргэдэх мэс заслын баг, улсын төв 1-р эмнэлгийн нарийн мэрэгжлийн эмч нарын төлөөлөл хамтран Лүн сумд нүүдлийн мэс заслын арга хэмжээг зохион байгууллаа. Тэгэхээр аймгийн нутгийн удирдлагын байгууллагуудаас энэ иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжин хамгаалах бодлогыг онцгой анхаарал хандуулж ажиллаж байна. Ийм учраас анагаах ухааны шинжлэх ухааны үндэсний их сургуулийн мэсцлийн танхим, дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай болон мэсцлийн тусламж үйлчилгээний зохицуулах төвийн одоо эмч мэрэгжилтэнгүүдтэйгээ ярилцаж хөдөө орон нутагт энэ мэс ажиллагааг зохион байгуулах ажлыг зохион байгуулахаар ярилцсан юм аа. Тэгээ энэ хүрээнд манай энэ гавьяат эмч доктор Сэргэлэн эмч маань одоо их анхаарал хандуулж өнөөдөр Лүн суманда тодорхой төлөвлөгөөт одоо мэс ажиллагааг зохион байгуулж байна. За энэ бол одоо яг орон нутагтаа иргэддээ хүрсэх бодит үйлчилгээ болж байгаа юм. 3 дахь шатлалын эмнэлгүүд рүү очих, тэнд бас ажиллагаанд орох очрол дараал хүлээх, за бас тодорхой зардал санхүүжилт гэтэргээд олон зүйлийг одоо хөнгөвжүүлж орон нутагтаа иргэд маань эрүүл мэндийн бодит үйлчилгээ хүртэх бололцоо боломжийг бүрдүүлж байна. Нэг талаасаа. За нөгөө талаасаа энэ сумдын эрүүл мэндийн төвүүдийн эмч, совилогч, жолооч нарыг энэ яаралтай тусламжийн үед
одоо бас авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар дадлага сургалтыг зохион байгуулж мэдлэг одоо чадварыг нь ахиулах сургалтуудыг зохион байгуулж байна. Ингэснээр хөдөө орон нутгийн эмч, эмнэлгийн мэрэгжилтэнгүүд, за жолооч нар энэ эрүүл мэндийн яаралтай тусламжийн чиглэлээр цаг алдалгүй авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн мэдлэг чадвартай болж тэр хэмжээгээр иргэдийн маань эрүүл мэнд дэмжин хамгаалагдах юм болцоо боломж нь бүрдэж байгаа юм гэдгийг би хэлмээр байна. Дэлхийд дахинд тунхагласан нэг том тунхаглал мэс засал яаралтай тусламж шаардлагатай хүмүүсийг 2 цагийн дотор зөв тусламж үзүүлж чадах юм бол 80% намыг авах чадна гэсэн ийм бүр судалгаа гаргацсан байдаг. Тэгээ энд бол бид нар манай төв бол нэгдэж дэлхийд байж байгаа мэс засал яаралтай тусламжийн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын цорын ганц төв, Монгол улстай байгаа цорын ганц төв учраас энэ чиглэлд үйл ажиллагаагаа зохиолон явуулдаг. Тэгээ өнөөдөр бол энэ нүүдлийн мэс засал төслийнхаа үйл ажиллагааг Төв аймагт эхлүүлж байна. За энэ төслийн гол утга учир агуулга нь бол Монгол орн шиг ийм тархаа бутархаа өргөн удам нутагтай за мэс засал яаралтай тусламжийг цаг алдалгүй аваад авах боломж бас жоохон хомс байдаг ийм орн байгаа. Тэгээ энэ нүүдлийн мэс засал бол яг хүмүүст газар дээр нь тусламж үйлчилгээг цогцоор нь үзүүлж чаддаг ийм тусламж. Энэхүү нүүдлийн мэс засал нь манай улсад анх удаага хийгдэж байгаа бөгөөд нүүдлийн амбалтоор эхний ээлжийн үзлэхээр онцлогдсон 5 хүнд дурангийн болон нээлттэй мэс засал амжилттай хийсэн байна. Нүүдлийн мэс заслын машины бүрэн тонлогдсны дээр нарийн мэрэгжлийн чадварлаг эмч нараас бүрдсэн баг хамт олон ажиллаж байгаа учраас хүнд мэс заслуудыг хийх боломжтой ажээ. Уг арга хэмжээнд зөвхөн мэс засал хийхэд бус тухайн бүсийн сумдын эрүүл мэндийн төвийн эмч мэрэгжилтнүүдийг хамруулан чадварчуулах сургалтыг давхар зохион байгуулж байгаараа ихээхэн онцлогтой. Нүүдлийн мэс заслын баг хамт олон дараагийн ээлжинд хойд бүсийн сумдыг хамруулан жаргалан сумд ажиллах юм а. За энэ тусламж үйлчилгээний үр дүн юу ах вэ гэхээр ерөөсөө л одоо манай эмч мэрэгчлэнүүд маань ажлын байран дээр дадлагжих сургалтыг хийж авч байна. Дадлагж иж шинэ мэдлэг олж авч байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол мөн ур чадвар нь дээшилж байна. Гуравдугаарт одоо эмч мэрэгчлийн маань хандлага одоо бас дээшилж сайжирч эерэг хандлагатай болж байгаа. Мөн одоо дараагийн дугаарт бол бид одоо тусламж үйлчилгээний чанарыг одоо бүтэн одоо шат ахиулсан ийм одоо үр дүнтэй ийм одоо арга хэмжээ болж байна гэж одоо дүгнэж байна.